bad. За амт гинхэн юм гэж хий цаанад аваад. Гэтэ холх цагаар нь амдад марчч бидсэн холх царж болно. За кингро австралийн айкон кингро үзэх ямар энэ да? Цасыг бодвол жичг юм байна. Тэгээд айгүй олон янз идэг байхгүй юу? Төрөний кингро л айгүй жичг. Том боксчин кингро байна. Эдгээр бол яг жижиг төрлийнх нь. Уу 2 метр гарам байлгүй яг уу? Нүш ч одоо бүр аюултай шүү дээ. Хүмүүс хамаагүй чи 2 метрийн кингрүүлээ арчих юм бол зодол л шүү дээ. Өнгөрхөн жижигнүүд нь бас өнгө өнгөөрөө цагаан уулаа. Одоо энэ дөр бол нэг шаргалтай нэг шиг юм тий. Тэгээ боор янз янз өнгөтэй юм. Том кингрүүн энд бол байхгүй. Гэтэ цөлдөө бол мэдээж олноро байдаг гэсэн. Хамгийн гол нь шинэ шилэн дээр нэг газар дээр